Дэлхийн нохой судлалын холбооны албан ёсны бүртгэлд Испанил тодтолтой 11 төрлийн үйлдвэр бүртгэгдсэн байдаг ч Монголд одоогоор цэвэр үйлдвэрийн баталгаатай удмын бичгтэй нэгч Испанил байдгүй нь харамсалтай. Энэхүү 11 төрлийн Испанилыг дурдвал American Cocker Spaniel, American Water Spaniel, Cavalier King Charles Spaniel, Clumber Spaniel, English Springer Spaniel, Field Spaniel, King Charles Spaniel, Sussex Spaniel, Tibetan Spaniel, Welsh Springer Spaniel гэх мэт төрлүүд байдаг. Бид өнөөдөр эдгээр Spaniel-уудаас илүү дэлгэрэнгүй танилцуулагдах English Cocker Spaniel-ийн тухай ярих болно. English Cocker Spaniel-ийн түүх. Spaniel төрлийн нохоонууд бараг 500 жилийн өмнө бүтээгдсэн урлаг уран зохиолоос олддог. Эхлээд Английн Spaniel-уудыг хуурай газар усны Spaniel гэж хуваадаг байв. Өнөөдрийн бидний харж буй Spaniel-уудын хоорондын ялгаа нь 19-р зууны дунд үеэс эхтэй. 1840 оны хөдөөгийн спортын нэвтрхий төл бичигт Кокрууд 5.5-аас 9 кг жинтэй байсныг тэмдэглэжээ. 1873 онд Кеннел клуб байгуулагдсаны дараахан Кокер Спаниелийг Хэрин болон Спрингер Спаниелуудаас салгаж бие даасан үйлдвэр гэж хүлээн зөвшөөрсөн. Ан агнуурын бусад үйлдвэрийн нэгэн адил үзэгслэнгийн болон ан агнуурын чиглэлээр үржилдэг. 1963 онд Дэлхийн нохой судлалын холбоонд албан ёсоор үйлдвэр болон бүртгэгдсэн. Дэлхийн хамгийн том тооцогдог Их Британд жил бүр зохиогддог олон улсын нохоон Крупп зүсгэлэнд 1928-аас 2009 оны хооронд хамгийн олон удаа төрүүлсэн хамгийн алдартай үйлдвэр юм аа. Зан араншин. Уран зөргөөр дүүрэн, аз жаргалтай, мөр хөөх хүсэл тэмүүлэлтэй, идэвхтэй, инэрэнгүй шийдэмгий. Ийдэг, ухаалаг, спортлог, сэргэлэн цовоо. Дэсвэр төвчээртэй бөгөөд гэр бүлийн гайхалтай хамтрагч байж чаддаг. Ганцаараа байх дурггүй, өөрийн эзнэр сонгосон хүнтэйгээ хүчтэй харилцаа үүсгэж чаддаг. Дасан зөгцөх чадвараараа алдартай уг үйлдвэр нь туйлын үнэнч ээлдэг. Харагдах байдал. Англ Кокер Спаниел нь дунджаар 11-с 12 насалдаг. Насанд хүрсэн 90 нохон сэрвэний өндөр нь 39-с 41 см байдаг бол эм нь 38-с 39 см байдаг. Биеийн жин нь ойролцоогоор 13-с 14 кг. Хүчрэхэг нягт толгоотой, хүрэн бор, бараануудтай ба цайвар нүдийг хоригддаг. Чихний уг нь нүдний төвшөнтэй харалдаа унцсан урт чулуун өстэй байдаг. Урд болон хойд хөлдөө их өстэй, гүлгэр, торгомсог бүтэцтэй ус нь хизээч буржиж долгиотох ёсгүй. Сүүл нь нурааны төвшнөөс дээш гарч болохгүй ба хөөрсөн өнгөрсөн үедээ ч сүүлээс өгдөггүй. Өнгөний хувьд маш олон өнгийг хүлэн зөвшөөрдөг ба нэг өнгөнд давамгайлсан зүсэнд хар, улаан, алтлаг, элгэн буюу шоколадан бор, шар оруулахтай халтар, шар оруулахтай шоколадан бор, алаг зүсэнд хоёр өнгө давамгайлсан хар ба цагаан, улбар шар цагаан, бор цагаан, нимбэгний цагаан. Гурван өнгө давамгайлсан тохиолдолд хар, шаргал өнгөтэй цагаан, бор, шаргал өнгөтэй цагаан, цоохор зүсэнд хөх цоохор, улбар шар цоохор, шар цоохор. Бор цоохор, шаргал оруулахтай хөх цоохор, шар оруулахтай бор хүрэн цоохор. Өнөөдөр энэ үйлдвэрийг ажлын болон агнуурын нохоо болгон ашиглах нь дахин сэргэж байна. Хэдийгээр ижил үйлдвэр гэж бүртгэгдсэн ч ажлын шугамын нохоонууд гадаад төрхөөрөө мидэгдэхүйц ялгаатай байдаг. Английн Спрингер Спаниелийн нэгэн адил ажлын төрлийг зөвхөн ан агнуурын хамтрагч болгон хээрийн нөхцөлд ажил гүйцэтгэх зорилгоор үржүүлсэн. Тэдний өсний бүтц нь шовны төрлийн нохтоос богино, чихэн ба зэрэг богино байдаг. Энэ нь шоу үржүүлэгчдийн сонгосон шинч чанараас өөр шинч чанарыг сонгосны үр дүн юм. Шоу чиглэлээр үзэсгэлэнтэй харагдах урт ус,
үндсэн чихэн ан хийх ажлын талбар цаад болдог. Зарим улсын нисэх онгоцны буудлууд англи кокреспанелийг хар тамхи хүнсний бүтээгдэхүүн байгаа эсхийг шалгахын тулд үнэрлэгч нохоо болгон өргөн ашиглаж байна. За ингээд өнөөдрийн бичлэг маань та бүгдэд таалагдсан гэж найдаж байна. Та бүгдийг биднийг дэмжиж subscribe болон like, comment хамаггүй бичээрэй гэж хүсмээр байна.